За, энэ зүгийг та асаж чадахгүй. Энэ зүгийг. За, энэ зүгийг асах амархан хэцүү. Та тэр ийм зүгийг ангуучих энэ би жоохон азан масч юм аа уучлаарай. За. Зөгийн зүг гац шидэн тусаагүй энэ зүгийг яах юм бол хадад мэдүү шахуу. За, зүгийн багтнаас жоохон нэг ингээ нууцаар ингээ унтчих аваас тэгээд энэ зүгийн яах нь мэдээж сэрүүс одоо өөрийнхөө татах гээд ирнэ тий. Энэ за энэ та битгий юм уу дутуу үзээрэй. За, юм уу дутуу үзвэл subscribe дарахгүй байсан болсон гэж бодож байна. За, би та хэдийг ердөөсөө занихгүй шүү. Та хэзээ битгий миний өөрийгөө хүргөөрэй. Тэг коммент бичиж болно шүү за. За. Та гэхдээ ямар хөөрхөн юм гэтээ. Та надад таасах та. Гэтээ та зүгэнээ сайхан айн штэ хүмүүс. Тийм биз дээ. Баага зүгэнээ сайхан айн. Бүх амьтдууд зүгэнээ сайхан айх юм бах та. За, зүгийн чинь хажимнаа сайн овдог загснаа сайхан юм ба. Гэтээ усан дотор орж чадахгүй. Тэ. За. Баавгайны хамгийн дуртай хоол нь амархан. Тэ. Баавгайны хамгийн дуртай хоол нь бол жимс. Тийм үстэй. За. За. Баавгайны зүг бос бамбар. Бу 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 бу. За. Очтой. За. За. Subscribe дараарай. Тэгээд би цагаан сарын бичиг хийх юм матсан байна. Уучлаарай манайхаан. Та надад subscribe дараж болно. За, subscribe дараа, subscribe дараа, subscribe дараарай. За юу. За, зүгнээс хүмүүс нь надад коммент бичээд за. Yes гэж эсвэл окей юм уу no юм уу монголоор юм бичиж чаддаг хүмүүс нь монголоор бичээрэй за. Монгол хүмүүс нь монгол биш өөр хүмүүс ба өөр хүмүүс тэгвэл өөр хүмүүс англиар бичиж болно. Би гэхдээ эсэх баха. За, энэ зөгнөөс айдаг хүмүүс бурхан зөгнөд таарчууд зөгний гэр байгуул шууд цугтаарай за юу. Зөгний гэр нэг ийм байдаг гэдэг ийм хүн нэг ийм биш нэг ийм хүн ингэж нэг бөөрөх юм ийм хэвдээ байдаг гэдэг тийм ингэж дотор нь гараа хийх юм бол шууд ингээд зөгийн бас байгуул зөгийдөө таарна гэсэн үг. Тэг зөгийн ингээд хараад мэдвэл тэгээд та гэдэг шууд антайд бурханчтай байгаарай зөгийдөө таарав. За юу. За, баяртай бичлэг дуусчихлаа. За, баяртай. Цагаан аймар их.